Hi guys. Өнөөдөр Blox руу тоглохоо дүүгийнхээ аккаунтаар орж та нар like, subscribe гэж дарж дэмжээрэй. Манай дүү маань dark яа хэлж чаддаггүй. Ийм сэлэнтэйгээ би нэрээ сайн мэдэхгүй байна. Dark Home лүү Түүмэн Dark Түүмэн. Нэгдүгээр skill нь ийм, хоёр нь аймар хол нисэн. За, та нар like, subscribe гэдэг дарж дэмжээрэй. Би Тэмүүл аккаунтаар бичлэг хийхээ больчихсон шүү. Миний аккаунт бандагдсан байгаа. Яасныг ч мэдэхгүй. Гэнэт орсон чи гэнэт гар гэл бандаас. За, тэр дээр юу вэ? Манай аах ороод ирсэн шүү дээ. Hello guys. Hello, hello, hello. Манай дүүгийн хэлж чадахгүй байсан сэлэм нь Dark Blade гэдэг нэртэй байгаа. Аа, Dark Blade Dark шүү. Blade skill өмнө нь V2 V3 гэж байгаа. Бид нар нэг аваад удаагүй байгаа болохоор V2 V3-ыг хийгээгүй байгаа л да. Аа, Blox Fruit Part 2-оор тэр Dark Blade V2 V2-ыг хийнэ гэж бодож байгаа. Манайх max level-тэй. Та нар Dark Blade-ийн V2-ыг үзвэл би тэр үед 280 subscribe хүрвэл Dark Blade-ийн V2-ыг хийнэ шүү. Test Dark Blade skill. За, одоо damage-ийн шалгаж үзцгээе. Юмасаач. Наа нэг зохиолдог. Би чи нэг үзэт гараараа. Нөө би нүдэ. Яаж? Инстинкт асуудал байсан юм. Одоо болж байна. За, эхний skill. Аа, би жоохон юман дээр нэмээгүй байгаа шүү. Манай дүү stat муутай байгаа шиг байна. Ийм байгаа шүү. Аа, гэхдээ өмнөх аккаунт нь нэлээд хөгжсөн аккаунт байсан. Хоёр нь ийм хол явсан. Бас нэлээд хол нэрэмж. Гэхдээ минийхээс Одоо манайга намайг нэг л цохино. Одоо нэг цохино. Хүн дээр манайхаа би нэг PP MP нэг хийдэг болохоор нэг юм хийдэг юм дөө. Би Blox Fruit дээр нэг авсан онцгой зүйлүүд байхгүй. Robux аваад нэг удаагүй л байгаа дөө. Бид хоёр нэг Robux аваад удаагүй байгаа. Dark Blade-ийг нэг мөнгө цуглуулан байж авч Темкагийн манай дүүг нь төрсөн өдөр болсон. Тэгээд түүхээ төрсөн өдрөөр авч гисэн байгаа. Манайх энэ Dark Blade-ийг төрсөн өдрөөр маань авч гисэн. Манай дүүгийн төрсөн өдөр 6 сарын 7-нд болдог. Та нар like, subscribe дарж дэмжээрэй. Аа, манай дүү бас тэгэхдээ төрсөн өдөр нь бас онцгой байгаа зү. 6 7 6 7. Та нар штэ. Манай дүү Гинкчин гэдэг шүү. Харин би дүүгийнхээ нэрийг өөрчилсөн байгаа. Аа, display name гэж байдаг да. Тэр л ихгүй юу? Аа, бид нар Харин бүр солиог байгаа шүү. Тэгээд Энийг үзсэн хүн байвал like, subscribe заавал дараарай. Олон юм хэлэхгүйгээр бичлэгээ орцгооё. Одоо дуусгах уу? Нэш хамт бичлэгээ дуусгах. Би бичлэгээ дуусгахын худлаа ярьсан юм. Бид нар item-уудтайгаа танилцж байгаа нэг V2 V3 хийнэ байгаа шүү. Гэхдээ энэ видео нэг өнөөдөртөө орчих хаа. Өнөөдөртөө орж магадгүй шүү. Та нар штэ. Тэгээд edit хийдэг хүмүүс байвал Тэмүүлэн лөө Тэмүүлэнгийн аккаунт руу мессеж бичээрэй. Тэгээд аккаунт ямар ч тач нэр нь ийм байгаа. Ийм байгаа шүү. Манай дүү нар тэгэл нэг юм мэдгэн дөө. Бид нар л нэг. Манай дүү гэхдээ өмнөх аккаунтаа нэг 2 жил барьсан болохоор аймар гоё байж байсан. Тэгээд бид нар бас PvP сайн хийдэг байсан. Тэгээд манайхан намайг сук гэж бодож байгаа бол би нээрээ сук шүү. Би high level size-тай нэг дараа нэг жоохон мөнгө гайгүй болчвол юу авах байгаа. Back plate. Манайхтай найз болохыг хүссэн хүн байгвал, за, манайхтай найз болохыг хүссэн байх юм бол заавал би хэдэн subscribe хүрэх вэ? 300 subscribe хүрвэл 300 нь 285 мав хүрвэл би нэрээ пост оруулъя. Манайгаа одоо хакегаа асааж үзүүл гэж. Энэ хак бас нэг юм биш дээ. Ивентээр л авсан хак гэдэг. Ямар хак юм? Байж байгаа. Би одоо ямар хак зөөцөн байгааг хараатаа. Манайх Shark Энэ бичлэг V4 нь хийж чадаагүй байгаа. Нэр Mirage Land олох хүн байвал надад би Тэмүүлэн лүү friend request явуулаарай. Юу лээ дээ, тэрийг Mirage Land-ын V3-ыг V4-ыг хийхэд тулд бид хоёр олон төрлийн хакет өгөх хэрэгтэй байгаа. Би надын хаки гэвэл нэг Rainbow, Celestial, Yellow, Green хакенууд байгаа. За Одоо та ямар хакетийг харъя? Rainbow хакегаа зүүсэн байгаа. Би энд л орсон юм тий. Нэг хоёрыг нэг аймар нэг би 24 цагийн 2-ыг би 1499 Robux-аар авсан байхгүй юу. Тэгээд энэ 24 цагаа нэлээн ашиглаж байгаад ялснаар нь би нэг ийм юм тэгээд тэр grind жах хойгуур маань миний биеийн хаки ороод хөлний хаки маань ерөөсөө ороогүй лээ. Орой Кикалаки блоки нөгөө админ-адусыг үзэх хүн байгвал заавал 10 subscribe дарна шүү. Дараагүй хүн байгвал бичлэг хийхгүй шүү. За юу. Plus 10 subscribe. За, бичлэгээ дуусгалаа шүү. За дээрээ 2000 subscribe хүрвэл би та нарт 500 Robux Dark League-ийн giveaway зарлана бид нар. За, Тэмүүлэн маань өгч чадахгүй байвал би өгөх байх даа. За тэгтээ манай дүү их баян байгаа. Ойрд баяжаад байгаа манай дүү. Dark Blade-ийг би авснаас хойш уг нь Тэмүүлэн аккаунт дээр Dark Blade байсан юм. Тэгээд одоо ингээ хөөрхөдөө хак нь бандагдсан ерөөс орж болохгүй болохоор Dark Blade авчихсан байгаа. Нээрээ миний YouTube-ыг VIP гэдэг шүү. За, энэ үрээд бичлэгээ дуусгалаа. Та бүхэн лайк, subscribe дараарай. Надтай найз хүн ТМК-тэй найз Тэмүүлэндээ найз болсон хүмүүс за байж байгаарай. Steal a Brainrot дээр сервер сервер үнэгүй өгөх байх шүү. Энэ үеэр надаас юм хосвол хосоорой. PvP хэдүүлээ хийж болно шүү. Гэхдээ манай дүү дүрмээ манай дүүгийн юмыг хасах авах юм бол шууд өөрийг нь бандан шүү. За тэгээд энэ оройн админ бусаар уулзцгаая. Гэхдээ маргааш нь тавих байх. Энэ оройдоо эдитэлж чадахгүй байх. Оройдоо бол эдитэлж чадахгүй байгаа шүү. Манайгаа надын бичлэгийг эдитэлж өгнө одоо. Би бүр бичлэг эдитэлж аймар сайн эдитэлж чадахгүй шүү. Намайг муу гэж ивэл муу гэж хэлээрэй. Бас гадаад хүмүүс үзчихвэл бай. За, энэ бид хоёр нэг зураг даруулж авъя даа гэх юм. За, дууслаа шүү. Баяртай.